Гоё юм уу? Амар гоё. За. Сайн уу бүгдээрээ. Өнөөдөр миний ээж аав надад төсөөр хийж өгсөн. Нэг хэд гурал 600 мл ус тэгээ нэг сэрхэг өндөг. Тас хасбаг давс хийгээд гурлаа зурнаа. Зуурсан гурлаа нэг цаг амраанаа. Махандаа давс перц хийгээд сонгоноо микс атнэ. Одоо маха хийгээд цэмхий. Досон дүүрээд 5 минут амраанаа. За одоо хүүсүүрээ илтгэхдээ. Гурсын модоо сайн тогслоорой. За одоо аав минь хүүсүүрээ хайраад бэлэн боллоо. Гоё амттай харагдаад байна. Байцааны салатанд оливын тос, эдмийн зүү, давс перц гиз орно. Байцаага нарийнхан гэрчээд дуунгаа өрхөө мартваа. Ингээд төсүүд бэлэн боллоо. За та нар дагаад хийгээрэй. Дараагийн бичлэгтэр би ямар хоол хийх вэ? Комент бичээрэй. За баяртай, дараа уулзъя.